байна уу энэ өдрийн мэндийг хүргэе. Би энэ дээр ном гэдэг сэдвээр тавьж байгаа. За ном бол ертөнцийг харах цогч гэж болно, логч гэж болно. За яагаад гэсэн бэ гэвэл ном бол ертөнцийг харах цонх юм аа гэвэл энэ номыг утга учиртай унших юм бол хүний толгойд аливаа нэг амжилтыг авчирч хүний гад амжилтыг авахгүй байгаа. Харин ном болгож унших юм бол энэ номыг зүгээр ингээд хуудас нэргүүлээд хараад юу ч ойлгохгүй унших юм бол энэ зүгээр лонх. Лонх гэдэг бол зүгээр хийх болсон дотроо юу ч байхгүй нэг юм хийсвэр зүйл юм аа гэж ойлгож байна. Тийм учраас номыг уншихдаа өөртөө илүү ойлгомжтойгаар одоо энэ ном байсаа гэхэд урдлынх нь юм юунууд байдаг, сэдвүүд байдаг тийм үү? Энэ сэдвүүдээс харж агаад за энэ надад хэрэгтэй юм байна. Энэ надад юм хэрэггүй юм байна. Энэ илүү надад чухал амжилтанд хүрэх тийм шалтгаан гол төлөвлөр байна болж өгнө гэх юм бол яг тэр сэдвээ уншиж өгөөд тэгээд хэрэггүй гэх юм бол тэрээ зөвхөн өөртөө энэ номон дээр үлдээгээд орхих хэрэгтэй. Тийм учраас би сэргээ хугацааны хэлээр юу хэлдэг вэ гэхээр номыг зөвхөн өөрийн болгож уншаарай. Зөвхөн өөртөө унших гэж хэлдэг. Харин өөртөө уншсан номоо бусдад түгээд түүнийгээ бусдтай хуваалцаж бусдыг тэгсэн мөн амжилтанд хүргэе гэсэн зорилготой байсан юм аа. Баярлалаа.